Орой мэнд хүргүүцэгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн лагуу гарагийн дугаар эхлээд бэлэн боллоо. Мэдээллийн товчхоныг хүл авч үзсэн нь. Ойн асуудалд эрхэлсэн мэргэжилтнүүдийн зөвлөгөөн боллоо. Аймгийн нэрвэл мэндийн газраас 3 төрлийн аяныг хэрэгжүүлэхээр оржээ. Оюун төвөөс хөгжлийн төлхөө сургуулийн төв аль биесээр нээлттэй хийлээ. Глобал удирдагч дээд сургуулийн хөтөлбөрүүдэд хамрагдаж гадаадын шилдэг их дээд сургуулиудад суралцах боломжтой. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Манай аймагт ойн менежментийг хэрэгжүүлэх ойн хэрэглээний ажилд төр хувийн хвшлийн оролцоог тэнцвэртэй болгох замаар ойн дөрөвтөл хомсдлыг багасгах сэдвүүт зөвлөгөө нь амжилттай өнгөрлөө. Тус зөвлөгөөнд ойн мэргэжилтнүүд ойн нөхөрлийн төлөөллүүд оролцсон байна. Өнөөдөр дэлхийн хэмжээнд бэлтгэгдэж байгаа нийт модны 50 орчим хувь буюу жилд ойролцоогоор 186 тэрбум шометр модыг түвшинд хэрэглэж 2.4 тэрбум хүн түвшний модыг халаалт хоол хүнсээ болгоход ямар нэгэн хэмжээгээр хэрэглэж байна. Манай улсын хувьд нийт бэлтгэгдэж байгаа модны 80 орчим хувь буюу жилд дунджаар 574.2 мянган шометр модыг түвшинд хэрэглэдэг гэсэн тооцоо байдаг байна. Модны эрчим хүч хүн төрөлхтнийг хамгийн анхны эрчим хүчний их усруулж гэж тооцогддог. Өнөөдөр ч дэлхийн сэргээгдэх эрчим хүчний их усруудын нэг нь хэвээр байгаа бөгөөд нийт эрчим хүчний 6%-ийг сэргээгдэх эрчим хүчний 40 орчим хувийг хангадаг. Дэлхийд 900 сая хүн модны энергийн салбарт ажилладаг байна. Монгол улсын засгийн газраас ногоон хөгжлийн үзэл баримтлалын аль биесээр хүлийн зөвшөөрч экосистемийн тулгуур зүйл болсон ойн нөөцийн бодлогыг цоо шинээр авч үзэж байгаа билээ. Судлаачид Монгол орны ойг эмзэг төмөрт өртөмтгийн ойн тогтвортой менежменттэй нэвтрээгүй ашиглалт багтаа гэж тодорхойлсон байна. Иймээс цаашид энэ асуудлуудад онцгой анхаарал хандуулан уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицсон сайн өрсөлдөлтөд энэ салбарын нөөц боломжоо бүрэн ашиглах ёстой хэмээн үзэж байгаа билээ. Сүүлийн 150 жилийн хугацаанд хортхий ялгаруулдаг үйлдвэрлэл эрхэлж, ой огтлох зэрэг хүний буруутай үйл ажиллагааны улмаас хүлэмжийн ялгарл нэмэгдэж, дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөд нөлөөлсөөр байна. Иймээс бид амьдрал болсон ой модоо хайрлан хамгаалах шаардлагатайг зөвлөгөөний үеэр онцолж байсан юм а. Үүнтэй холбоотойгоор манай орны ойн салбарт гадаадын төслөг хөтөлбөрүүд нэвтэрж хэрэгжиж эхэлсэн. Үүний нэг нь Монгол орны юниред хөтөлбөр юм а. Манай улсын нөхөө хөтөлбөрийг хэрэгжүүлснээр ойн хомсдолд оройтлын төвшинг үндэсний хэмжээнд бууруулах, ойн үрс өргөчийн хуримтлалыг нэмэгдүүлж хүлэмжийн ялгарлыг багасгах, түүнийг хэмжиж баталгаажуулах, улмаар хүлэмжийн хээг багасгасан үр дүнгээр санхүүгийн урамшуул хүрдэг үндэсний чадварыг бүрдүүлэх юм байна. Ер нь ойн тухай асуудал экосистемийн гол тулгуур хүчин зүйл, түлхүүр зүйл нь ой байдаг. Ой гэдэг маань өөрөө нүрс төрөгчийн хээг шингээж, хүчил төрөгчийн хээг ялгаруулж, дээрээс нь гадаргуугийн усны гомыг зохицуулдаг ийм том үүрэг үүсгэж байгаа экосистемийн нэг түлхүүр зүйлийн хувьд бол өнөөдөр маш чухал ач холбогдолтой. Энэ талын ойлголтуудыг, энэ талын мэдгэдэгхүүнийг нутгийн иргэд, нутгийн хөдөлмөрчид, дээрээс нь аж ахуй нэгж нөхөрлөлүүдэд хүргэх зорилгоор энэ үйл ажиллагааг UNRED төсөл санхүүжүүлээд бид бүхэн өнөөдөр энэ үйл ажиллагааг хийж явж байна. Манай улсын хөтөлбөрийг хэрэгжүүлснээр ойн хомсдолд оройтлын төвшинг үндэсний хэмжээнд бууруулах, хөтөлбөрийг хэрэгжүүлэх хугацаанд холбогдох талуудын оролцоотойгоор үндэсний хөгжлийн бодлого, чиглэлтэй уялдуулсан ред нэмэх нэгийн үндэсний стратеги боловсруулан ойн хомсдолд оройтлоос үүдэлтэй хүлэмжийн ялгарлыг бууруулах зорилгыг тодорхойлно. Ойн мониторингийн системийг сайжруулах, улмаар хүлэмжийн ялгарл болон шингээлтийн хяналтын төвшинг тодорхойлох, ред нэмхийг хэрэгжүүлэх бодлого үйл ажиллагааг тодорхой болгох зэрэг арга хэмжээг төлөвлөж байгаа бөгөөд хөтөлбөр 3 жилийн хугацаанд буюу 2018 оны 8 дугаар сар хүртэл үргэлжлэх юм байна. Хөтөлбөрийн тухайд авч танилцуулахад Монгол орны UNRED хөтөлбөр нь 2015 оны 9-р сараас хэрэгжих эхэлсэн 3 жилийн хугацаатай хэрэгжих юм хөтөлбөр байгаа. Байгаль орчин аялал жуулчлалын яам дээр хэрэгжиж байгаа. За ямар үндсэн зорилготой хөтөлбөр юм бэ гэхээр ойн доротл хомслоос үүдэлтэй хүлэмжийн хээг ялгарлтыг бууруулж шингээлтийг нэмэгдүүлэх юм үндсэн зорилготой. Өөрөөр хэлбэл ойн доротл хомслын хүчин зүйлс яг юу байна вэ гэдгийг тодорхойлоод тэдгээрт чиглэсэн бодлого арга хэмжээг боловсруулах ийм зорилготой. За нөгөө нэг зорилго нь болохоор саяхан та бүхэн бас мэдж байгаа Монголын олон зорилттой ойн тооллого зохион байгуулсан те. Тэгэхээр тэр Германы хамтын ажиллагаа байгууллага Монгол улсын засгийн газар хамтраад тэгэхээр энэ ойн тоолгоны үр дүнд суурлаад манай үндэсний хөтөлбөр маань Монгол орны хичнээн хэмжээний хүлэмжийн жилд дунджаар шингээдэг вэ гэдгийг тоон утгаар нь гаргаж ирэх зорилготой юм аа.
2014 оны байдлаар Монгол Улсын хойно самбуухийн газарт 18,321.3 мянган га буюу нийт нутаг дэвсгэрийн 11.7%-ийг эзэлнэ. Үүнээс хойгоор бүрхэгдсэн талбай 12,174.8 га буюу ойрхог чанар 7.7% байгаа юм а. Ойрхог чанар 2013 оны дүү мэдээтэй харьцуулахад тэгзүүний 22%-аар буурсан байна. Одоогийн байдлаар улсын хэмжээнд 1179 нөхөрлөл ойн менежментийн төлөвлөгөө батлуулна үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд иргэдийн нөхөрлөлийн гэрээгээр эзэмшиж байгаа ойн санд ойн төмөр болон хууль бус мод бэлтгэл эрс багсаж ойн хууль тогтоомжийн хэрэгжилт сайжирчээ. Улсын хэмжээгээр ойг нөхөн сэргээх ажлыг 2012-оос 2014 онд 22,758 га талбайд зохион байгуулснаас 18,670 гад ойжуулалтын ажил хийжээ. 2009-с 2013 оны хооронд улсын төсвийн хөрөнгөөр ойжуулсан болон ногоон хэрэм хөтөлбөрийн хүрээнд байгуулсан ойн зурвсын тарьц суулгацын амьдралд 62% таа байгаа юм а. Дараагийн мэдээлэл хүргэе. Аймгийн эрүүл мэндийн газрын нийгмийн эрүүл мэндийн төвөөс иргэдийг өвчнөөс өрчлөн сэргийлэх, иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох зорилгоор 3 төрлийн аяныг зохион байгуулж байна. Иргэдийн дунд эрүүл мэндийн боловсрол дутмаг байгаа нь өвчлөл нэмэгдэх гол шалтгаан болж байна. Имээс аймгийн эрүүл мэндийн газраас 3 төрлийн аяныг эхлүүлэхээр болсон байна. Тодорхойлбол өсвөр насных нь ахуйн хэрэглээний газ үнэртэж мансуур цаашлаад амнасаа алдах эрсдэл гарч байгаатай холбоотойгоор гэрэлт ирээдүй 14 хоногийн аяныг гэр бүл хүүхэдийн залуучуудын хөгжлийн газартай хамтран хэрэгжүүлэхээр болсон байна. Мөн замын цагдаагийн тасагтай хамтран хурдаа хасаж амнасаа аврын аяныг хэрэгжүүлж байгаа бол 3 дахь аян нь элэг үтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд 40-с 65 насны иргэдийг БЦ вирусны шинжилгээнд хамруулах зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. Нэгдүгürt нь бол ахуйн газ одоо үнэртэж мансуурах ялангуяа одоо өсвөр насны хүүхдүүд ч юм уу те эрсдэл бэлгэний хүн одоо хүүхдүүдэд бол урьдчилан сэргийлэх зорилгоор бол замын цагдаагийн байгууллага гэр бүл хөгжлийн төвтэй хамтраад гэрэлт ирээдүйд бол 14 хоногийн аяны зохион байгуулж байгаа. Энэхүү аяны өрөөнд бол Улаангом сумын ерөнхий боловсролын ахлах сургууль ангийн хүүхдүүд бол эрүүл мэндийн боловсрол олгох одоо яг тухайн одоо газ үнэртэн эрүүл мэнд ямар хорон нөлөөтэй байгаа талаар бол сургууль зорилгоо зохион байгуулж ажиллаж байна. Хоёрдугаар ажил гэвэл одоо тухайн хурдаас амнасаа аврыг гэсэн нэртэй бол 14 хоногийн аян зарлж байна. Энэхүү аян нь бол ерөнхийдөө тухайн зам тээврээс урьдчилан сэргийлэх, тухайн одоо зорчигчийн аюулгүй байдлыг хангах, зам тээврийн хурд хэтрүүлж явсан тухайн иргэдэд үүсэх одоо эрүүл мэндэд цоргоо нөлөөлөх хүчин зүйлийг бууруулах зорилготой аян байгаа. За 3 дахь ажил гэвэл манай элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр бол батлагдсан 2017 оны 4 сард. Энэхүү хөтөлбөртэй холбогдолтой 17 онд бол манай Улс аймгаас элэг бүтэн ус дэд хөтөлбөр бол батлагдаж байгаа. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд бол 40-65 насны иргэдэг бол үн төлбөргүй ВЦ вирусын шинжилгээнд илрүүлж илэрсэн өвчлөлөгчдөг бол одоо эмнэлгийн өвчлөнд хамруулах ажил зохион байгуулна. Одоо манай эрүүл мэндийн байгууллага холбогдох нэгжүүд бол тухайн тестийг татан нийлүүлэх хангах одоо яг тухайн иргэдийг үн төлбөргүй шинжилгээнд хамруулах ажил зохион байгуулалт ажил хийгдэж явж байгаа. Иргэдээ бол тест одоо онцлог руу захиална ханган нийлүүлээд бэлтгэл ажил хангасан тохиолдолд бол 6 сарын 1-ээс хэтрэхгүй байдлаар бол 40-65 насны иргэдэг бол үн төлбөргүй хамруулах ажлыг эхлүүлж байгаа. За энэхүү ажлын хүрээнд болохоор тухайн иргэд бол тухайн харьяаллаа бүртгэгдсэн байх хэвээр амун нийгмийн даатгалын дэвтрээ бол эрүүл мэндийн даатгаланд бол бүрэн дүрэн бөглсөн байх хэвээр тухайн насны иргэд бол байх хэвээр өөр бол насны өөр одоо 40-40-оос доош болон 65-аас дээш насны иргэдэг бол хамруулах. Яг энэ эхний 17 онд бол тухайн насны иргэдэг бол үн төлбөргүй хамруулж шинжилгээнд хамруулах гэм зорилготой байгаа. Мөн аймгийн эрүүл мэндийн газраас өглөөний атгалдаг үйлдвэрийг зохион байгуулж эхэлсэн байна. Иймээс эрүүл мэндэд анхаарахыг хүссэн иргэд 6 цаг 40 минутанд нэгдсэн атгалдаг үйлдвэрт оролцох боломжтой байна. Иргэдэг бол эрүүл чирийг одоо өсөж одоо төрнөх бас зорилгоор эрүүл мэндийн газраас бол 4 өрхтөө түшиглээд өглөөний алхалт үйлдэл зохион байгуулж байгаа. Өнөө өрөөнд бол 4 өрх бол тухайн харьяа орон 4 чиглэлд бол өглөө 6:30-аас 6:40 хооронд бол тухайн хэсэгт алхаж гүйх одоо хүмүүсийг чирэгжүүлэх тасгал хөдөлгөөний дараа ямар одоо тасгал хөдөлгөөн хийх вэ тухайн төрхний одоо хэмээ яаж одоо хэмжих гэдэг юм уу те тухайн хүнд эрүүл мэндийн боловсрол олох зүйлийг бол зохион байгуулж байгаа. Эрүүл мэндийн газраас бол төв талбай дээр бол 6:40-д бол яг дасгал хөдөлгөөн зааж эхэлж байгаа. 6:40-аас 6:50 хооронд бол яг 10 минутын хугацаанд тухайн гүйж алхаж ирсэн хүмүүст бол нэгдсэн дасгал хөдөлгөөн зааж өгсөн аялалыг зохион байгуулж байна. Энэхүү ажилд бол тухайн иргэд харьяа оройныхаа иргэд идэвхтэй оролцоод бас өөрсдийнхөө өглөөний дасгалыг хийж хөвшүүлцгээе гэсэн уриалга бол зарлж байна. Энэхүү аянуудад идэвхтэй оролцож эрүүл мэндийн боловсролоо нэмэгдүүлэхийг уриалж байна.
Амьтдад зориулж нэг тон хужир тавьжээ. Зэрлэг амьтдын төлөх үе тохиож буйтай холбогдуулан их газрын чулууны байгалийн цогцлбор газрын хамгаалтын захиргаанаас биотехникийн арга хэмжээ авчээ. Амьтдыг төлөх хугацаанд хоол тэжээлээр дутаахгүй өсөж үржихэн таатай нөхцөлийг хангах нь уг ажлын зорилго юм байна. Энэ хүрээнд хамгаалтын захиргааных нь их газрын чулууны Ёрвангийн арын ингэр, Баян уулын урд баруун ингэр, Өнөр Баянгийн урд гэсэн дөрвөн цэгт нэг тон хужир тарaan тавьсан байна. Биотехникийн арга хэмжээ үр дүнтэй эсхийг байгаль хамгаалагч нар иргэн шалгах юм байна. Алгадаг хадны борогчин Монгол жижүүл зэрэг мэрэгч амьтад сахал багваха жижиг соотон багваха гэсэн гар далавчтан тас бүргэд харцаг ногт руу хээрийн тагта болжмор мэтийн жигүүртэн амтан аргал янгэр шилүүс үнийг хяраас тарвага туулаад эргүүтээ 20 гаруй төрлийн амтан тус газарт амьдардаг байна. Хамгаалтын захиргааныхан биотехникийн арга хэмжээг тогтмол авч ирсэн бөгөөд үүнээс өмнө өнгөрсөн 1-р сард идэвхтэн байгаль хамгаалагч иргэдтэй хамтран 1.5 тонн хужир гараар бэлтгэж 6 цэгт тарaan тавьсан байна. Титаник 20 насны огоо тэмдэглэнэ. Найруулагч Джеймс Камероны алдар Титаник кино дэлгэцэнд гараад 20 жил болжээ. Тэгвэл киноны уран бүтээлчид болоод алдар дуучин Сэлэндон нар тус киноны дуу болох My Heart Will Go On дууны 20 жилийн ог тэмдэглэхээр болжээ. My Heart Will Go On дууг Джеймс Харнер болон Will Jenkins нар бичсэн бөгөөд Оскар болон Алтан бөмбөрцөг шагналыг хүртэж байсан билээ. Мөнийн дууны дэлхийн хөгжмийн хит дууны чадварыг байлдан дагуулж хэдхэн 7 хоногийн дотор 9,000 цомог борлуулагдсан дүүхтэй. My Heart Will Go On дууны 20 насны ог энэ сарын 21-нд Лас Вегас хотод зохион байгуулагдах Billboard хөгжмийн шагнал гардуулах үслээр тэмдэглэх юм байна. Титаник киноны тухайд 1997 оны Оскарын наадамд 14 төрөлний дэвшиж рекорд тогтоож байсан билээ. Ингээд 11 төрөлд ялалт байгуулж шагналын эзэн болж байсан түүхтэй юм а. Монгол орны нийт нутаг дэвсгэрийн 76.8%-ийг цөлжилтийн аюул нэмэрчээ. Монгол орны цаг агаар ердөө 3 жилийн дараа буюу 2020 он гэхэд бараг 5 градусаар дулаарх судалгаа гарсан. Бүр хэтийн байдлаар буюу 50 жилийн дараа манай орн Сахарын эссэн зүйл шиг хуурайшиж, Африк шиг халах хэмжээнд хүрэн таамаг бодитоор биелэх магадлал улам бүр нэмэгдсээр байна. Цөлжилт зөвхөн Монголыг залгиж эхлээгүй, уур амьсгалын нөөцлөлт дулаарл дэлхийн олон оронд гамшиг дагуулж хуурайшил цөлжилт хамрах хүрээ маш хурдан тэлсээр байгаа. Цөлжилт газрын дараалтад өртөмтгий тооцогдох хуурай гандуу бүс нутаг дэлхийн их газрын нийт нутгийн 41%-ийг эзлэг болсон бөгөөд энд 2 тэрбум хүн амьдарч байна. Цөлжилт газрын дараатлаас үүдсэн эдийн засгийн хохирол дэлхийн хэмжээнд жилд 42 тэрбум $аар үнэлэгдэж байгаа юм. Манай улс Төв Азийн орнуудаас хамгийн ихээр цөлжилсэн улсуудын тэргуун ангинд бичигдэж байна. Судалгаагаар Монгол орны нийт нутаг дэвсгэрийн 76.8% нь цөлжилтийн аюулд учирчээ. Тодорхойлбол байгаль орчин аяж үйлчлэгийн яамны сайд оюун хорол, улсын хурлын байгаль орчин хүн сүдэ жоохон байнгын хорооны хуралдаан дээр байгаль орчны төлөв байдлын 2015-аас 2016 оны тайлан туссан зарим тоо баримтыг танилцуулсан. Үүнд уур амьсгалын өөрчлөлт, бэлчээрийн зохисох ашиглалт, уул уурхайн үйл ажиллагаа зэрэгээс үүдэлтэй газрын дорёотол, цөлжилт эрчимтэй явагдаж нийт нутаг дэвсгэрийн 76.8% цөлжилтэнд өртсөн. 2016 оны гадаргын улсны нэгдсэн тоолгонд дүнгээр 774 болог шанд 263 гол ирэх 346 нуур хад ширэгсэн дүн гарсан билээ. Уг нь цөлжилттэй тэмцэх арга хэмжээнд зориулж зарцуулдаг улсын төсвийн хөрөнгийн хэмжээ сүүлийн жилд тасралт үүссэн юм. Мөн олон улсын байгууллага донор орнуудын тусламж дэмжлэгийн мөнгөнд дөнгөж тооцвол маш их тоо гарна. Гэвч үр дүн нь хангалтгүй томоохон төслүүдээс нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, Дайны дэлхийн байгаль хамгаалах сан, Швейцарын хөгжлийн агентлаг, Японы G-Green байгууллагаас газрын тогтвортой менежмент, бэлчээрийн тогтвортой менежмент, цөлжилтийг сааруулах төсөлд бүгд найрамдах Солонгос улсын ногоон хэрэм зэргийг дурдж болно. Гэвч эдгээр нь үр дүнгүйгүйг жилээс жилд нэмэгдэж байгаа цөлжилтийн тайлан мэдэнээс харагдаж байгаа юм. Доллартай холбоотойгоор мөнх цэвдийн эсэлт ихсээд байгаа юм а. Мөсөн голуудын талбай багасах, нэмгэрэг шинж тэмдэг ажиглагдаад хэлсэн хэрвээ гисэл тасралт үргэлжилбэл Монгол орны цэвдгийн хэмжээ 2080 он гэхэд ердөө 5% болж буурах төлөв ажиглагдаж байгаа юм а. Энэ нь манай орн газрын хаг үнээс хатаж эхлэх дохой юм а. Улаанбаатар марафонд оролцохоор 30,000 хүн бүртгүүлжээ. Автобусын гүйдэр буюу Улаанбаатар марафон 2017 олон улсын гүйтийн тэмцээн энэ сарын 20-ны бэм гарагт болно. Нийслэлийн засдаргын оролдож анхмаагаар ахлуулсан тэмцээнийг зохион байгуулах ажлын хэсгийн 3 дахь хуралдаан болж өнгөрсөн. Хуралдаанаар автобусын гүйдэр зохион байгуулах болон олон улсын гүйтийн тэмцээн зохион байгуулах бэлтгэл ажлын явцыг танилцуулсан юм. Нийслэлийн нийтийн биеийн тамирын спортын хорооны дарга гамболтын мэдээлснээр Улаанбаатар марафон 2017 олон улсын гүйтийн тэмцээнд оролцохоор 30,000 гаруй хүн бүртгүүлжээ.
Марафоны нээлт энэ сарын 20-ны бям гарагт өглөө 9 цагт Зүгбаатарын талбайд болж 10 цаг ихээр талбайн зүүн зам дээрээс гүйлт гараанаас гарах юм. Тэмцээнд оролцогчдод 5, 10, 21, 42 км-ийн зайд гүйнэ. Улаанбаатар марафон 2017 олон улсын гүйлтийн тэмцээнд оролцогчдын дунд Азийн суглаа явагдах юм байна. Тэмцээнийг дэмжигч байгууллагуудын шагнал болон нийслэлийн усын спорт сургалтын төвүүд спорт зааланд хичээл хийхээр шагнахтаар төлөвлөжээ. Автошингүй өдрийн нээлт мөн бям гарагийн өглөө болно. Энэ үеэр төв талбайд нийслэлийн нийтийн биеийн тамир спортын хорооны нээлттэй хаалга нэвтрүүлнэ. Тус өдрийн арга хэмжээний бэлтгэл ажил сайн явагдаж байгааг засаг даргын 5 газрын зүгээс мэдээллээ. Мазайлан сүрэгт ихэр бамруулш мэдлжээ. Мазайлан сүрэг энэ жилийн ихэр бамруулшаар бүл нэмжээ. Тодорхойлол говийн их дархан цаасад газар орчмын ихэр бамруулшаа дагуулсан эвш байгаль хамгаалагчдад таарсан байна. Урд жилийн мөн ихэр бамруулшаа дагуулсан эвш Монгол Алтай нуруу, Говь Алтай нуруу хоорондын хотгол байрлуулсан камерт өртсөн байдаг. Ийхүү говийн баавгай сүрэг өсөж байгаа бөгөөд энэ сарын 7-ны өдөр говийн их дархан цаасад газрын говийн баавгай судалгааны bod шинжилгээний академийн ерөнхий болон сорилын биологийн хүрээлэн олон улсын баавгай нийгэмлэг нас бий үүссэн 4 нэр мазайлаад шинээр хүзөвч үзүүлжээ. Дараагийн мэдээллийн хүргэе. 2011 онд нэг хэсэг залуус нэгдэж байгуулсан оюунлаг үүс хөгжлийн түлхүүр төрийн ус байгууллагын дэргэдэх оюунлаг үүс хөгжлийн түлхүүр сургалтын төв албан ёсоор нээлттэй хийж үйл ажиллагаагаа эхлүүллээ. Энэхүү сургалтын төвийн сурагчдын хичээлийн хос хөдөлгөөнийг арилгах, мөн ерөнхий боловсролын сургалт төгсөгчдийг эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх, мөн гадаад хэл компьютерийн мэдлэг олгох зорилготойгоор байгуулагдажээ. Оюунлаг улс хөгжлийн түлхүүр сургалтын төв нь үйл ажиллагаагаа эхлүүлээд сар гаруй хугацаа өнгөрч байгаа юм. Тэгвэл өнөөдөр албан ёсоор нээлттэй хийж үйл ажиллагаагаа эхлүүлж байна. Оюунлаг улс хөгжлийн түлхүүр төрийн ус байгууллагын нээлтийг хийж байгаадаа туйлаас баяртай байна. Манай сургалтын төв 8 багштай миний биетэй нийлээд 9 өнөө бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. 10 жилийн хүүхдүүдийн хичээлийн хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, эсэлтийн шалгалтанд бэлдэх, мөн хэл болон компьютерийн сургалтыг иргэдэд зориулж явуулах юм аа. За ингээд манай байгууллагын бас үүсэл үйлчлэлийн тухай товчхон ярив. Манай байгууллага тэртээ 2011 онд хэсэг залуус бид бас аймагтай хүүхд залуучдын ордон бариулах гээд бас их чамгүй ажил өрнүүлээд явж байсан. Тэр үед бас төрийн түшээд иргэдэд бас хамаг тэмдэгтэй бичиг баримт хүргэж ажлаа илүү үр дүнтэй бодит болгох үүднээс бас энэ оюунлаг улс хөгжлийн түлхүүр төрийн ус байгууллага байгуулсан юм аа. Тухайн үед одоо энэ цогцлбор 1-р сургуулийн нийгмийн ажилтан Амгаланбаатар, за энэ хүүхэд гэр бүл залуучдын хүслийг хэлтсийн мэрэгчлэн Цэнгэнбаяр, за мөн цогцлбор 1-р сургуулийн менежер Аня, за мөн цогцлбор 2-р сургуулийн менежер Дээшинбаяр, за мөн 2-р цэцэрлэгийн эрхлэгч Ууганбаяр, за мөн манай найз нөхдүүд маш олон хүн одоо бидний үйл ажиллагааг дэмжиж бид бүхэн бас хамтарч ажиллаж байсан. Мөн тухайн үед байсан сумдын засаг дарга нар хүртэл бидний үйл ажиллагааг бас их дэмжиж бидний бас цаашид бас ингэж ажиллаарай гэж бас урам дэмэгч бас их урам хайрлаж байсан. Тэрхүү бас тэр хүмүүсийнхээ бас итгэлийг бас өнөөдөр алдалгүйгээр цааш дөрвөлжүүлэн тэр тухайн байгуулж байсан байгууллагын үйл ажиллагааныхын чиглэлийн дагуу ингээд төрийн бус байгууллага сургалтын төвөө нээгээд ийхүү нээлттэй хийж байгаадаа бас баяртай байна. Улаан умсумд бас энэ оюунлаг үйлсийн төлөө төрийн бус байгууллага нээгдэж одоо бас энэ залуучуудын сурч боловсрох орчныг бүрдүүлэх, дээрээс нь боловсролтой одоо нэмэлт маягаар ажиллаж байгаа ийм төрийн бус байгууллага байгаа. Энэ залуу бол бас тодорхой хэмжээнд бол бид бүхэндээ бас шинэлэг санаануудыг айгүй их ярьж орж ирдэг. Ийм шинийг санаачилсан ийм сайхан залуу байгаа. Тэгэд өнөөдөр бас төрийн бус байгууллага нэгээд ажиллаж байгаад бас өнөөдөр сэтгэл өндөр байна. Одоо улаан умсумын засаг даргын 5 газар болон иргэдийн хуурлуулаад хамтарч одоо ажиллахад одоо бэлэн байгаагаа сая би хэллээ. Боловсролд анхаардаг хүн бүр оюунлаг улс хөгжлийн түлхүүр сургалтын төвийг зорж 5 тухтай орчинд мэдлэг бүтээхийг орж байна. Боломжийн ажилтаа одоо манад нэг коллеж төгссөн хэвэн одоо гагнараа төгссөн боломжийн ажилгүй хийдэгхэр ажил байхгүй. Тийм залуусууд нэрээдэвт хэрэгтэй ажилтаа болгомоор байх. Өөрөө ч гэсэн боломжийн ажил хиймээр байх. Таны хувьд одоо ямар ажил хий гэж бодож байна? Одоо
Би одоо энэ зүүн ингээд юуны үйлдвэрт ажилладаг, тооцохны үйлдвэрт. Одоо эхэлчихсэн байна. Одоо харин явах гээд харин югтэн онхноо эрт юм бэлтгэл гэж юм. Ирээдүйд тэр залуу хүүхдийн төлөө ажилтаа боловсралтай болгомоор байна л гэж бодож байна. Хуваараа юм хийгээд явах боломж хэр байдаг юм бэ? Харин хуваараа юм хийдэг гэхээр нэг өөрийн нэг жаахан юу та текстгэс нэг амьдралтай учраас нэг боломж гэрдэг өөрөө нэг хувийн аппарат авдаг гэдэг ягаад нэг төсөлч ч өгсөй тэр нь манад ягааг юм. Уг нэг төсөлд хамрагдаад нэг аппарат аваад гэрийн гадна юу ягаа гэж утсан. Хуваараа. Хуваараа тэр гагнуурын аппарат авчихэд хуваараа уг дөрөвдөр зэрэгтэй төгссөн хүүхдээ тэрний дагуу тэр юу хийх гэснээр юу хийхгүй л байх юм. Бид нар бол одоо зуны амралтай явж байгаа. Тэгээд зуны амралтай үед одоо тоглох газар бол байхгүй. Тэгээд ах эгчнэр энэ парк ажиллуулмаар байна. Тэгээд бас энэ тоглоомын талбай бас байгуулж өгөөч. Бид нар одоо ингээд зуны амралтай тоглох газар байхгүй. Тэгээд парк тоглох ихэр парк нь ажиллахгүй байна. Ер нь чиний хувьд одоо зуныхаа амралтаас ч юм амралт чөлөө цаг одоо хаана очиж өнгөрөөж байна ер нь? За түрүү жилийн зуны амралтаар бол паркт өнгөрөөсөн. Аймагтад өнгөрөөсөн. Тэгээ энэ жилийн зуны амралтаар бол тэгээд парк бол ажиллахгүй. Тэгээд одоо PC тоглоомноос шиг газар байхгүй. Ажил төрөл байхгүй, ажлын байр байхгүй. Ажил хий гэхлээр одоо тухайн үед ажлын байр байхгүй. Энэ чинь барилга байхгүй энэ чинь. Энэ тэнд барилга баригдах юм бол бас барилгын туслах болооч хийгээл бид нар чинь ингээл амьдэрдэг байхгүй. Тэгтэл одоо энэ ямар нам гараач нэмэргээл нам гарчраал амьдралаа чинь сайхан болгоно гээл зөндөө сайхнаас гэлцгээл тэгэл гарчраал байх байдгаараа л жилээс жил бүр дурдал шүү дээ. Ард түмний амьдрал. Ажлын байртал болгомоор байна л. Энэ залуучуудыг одоо ажил төрөлтөө болгол гудамжаар димээс илгүүцэхгүй тий зах нь наад зах нь ажил төрөлтөө бол гин болгон тэгэл хүүхийнхээ амьдралыг өгөөлөөгүй шүү дээ. Би өөрөө зах дээр ингээд цагийн ажил хийдэг. Гэр бүшиг. Бараг одоо 6-7 жил хийж нэ. Тэгэл зарим үедээ гараад ажилтаач байдаг, ажилгүйч байдаг. Ер нь бараан шүү дээ. Өглөөд гэрээс гараад одоо зах дээр гараад зогсож байгаа. Тэгэл ажил олдвол хийн, олдохгүй бол тэгэл хоосон буцаал харин амьдрал маш хүнд байна. Залуучууд л одоо ажил төрөл шаардлагатай гэж харагдаж байна. Тэгэл энэгээр одоо ингээл дулаан цаг ирлээ. Тэгэл сэлгүүцсэн залуучууд оройд ингээл ажилталаа тараа явж яхад те хүмүүс ингээл энд дэндээ баар сав янз бүрийн юмар ирсэн залуучууд л хэлвэх харагдаж байна. Тэгээд ажлын байр хэрэгтэй л гэж харагдаж байна да. Тэгээд чөлөө цагаа зөв боловсруулах өнгөрөх тийм цаг бас тийм газар хэрэгтэй болов тий. Ерөөс ингээл захмахаар явж байхад бол ер нь хүн амтны илүү явдаг байсан. Одоо ерөөсөө байсан байна. Ерөнхийдөө л ер нь ажилгүйд их байна гэж харагдаж байна. Ажлын байраар үйлдвэр барьмаар байна. Ажил ерөөсөө олдчихгүй. Ажил хайгаад одоо мэрэгжлүүд бас гол шалтгаалаад байгаа шүү дээ. Мэрэгжил одоо бид нар чинь нөгөө жилийн 4 үйлрэл ажилтдаг, өөлд ажилтдаг, өөлд ингээл ажил хайхаар мэрэгжил авахгүй, нүлхээ авахгүй гэдэг ажлын байр олдчихгүй. Тэгээд одоо энэ улсдынхан гарч байгаа шүү дээ. Тэгэл их юм хэлээл гараад байдаг бид нэрт одоо наалцсан байхгүй шүү дээ. Ажил дуур уулын болдог болж юм ажлын байртай хүмүүсийг одоо компани байгууллаа ч юм уу эсвэл нэг хүмүүсийг ажлын тогтсон байртай болгомоор байгаа юм л тиймэрхүү сан байна л да. Ажлын байртай болчихвол бас хүмүүсийн амьдралаас чигдэн шүү дээ. Бид нар одоо үндсэн яг 3хан үйлрэлд нь ажиллаад өвөлд нь ингээд нам бузуух байчдаг. Тийм учраас нэг ажлын байртай ч юм уу эсвэл нэг сургууль ч юм уу юм хөө явуулаад нэг юутай мэрэгжилтэй ч юм уу болчихвол зүгээр юм болов уу гэж. Дараагийн мэдээлэл хүргэе.
Бүх хичээлээ Харвардын Кейс аргачлалаар явуулдаг глобал удирдагч дээд сургуулийн багш удирдлагууд манай аймагт ажиллаж байна. Энэ үеэр ерөнхий боловсролын сургуулиудын төгсгөнгийн сурагчтай уулзаж сургуулийнхаа хөтөлбөрүүдийг танилцуулж мэдээлэл өглөө. Глобал удирдагчдын сургууль нь 2007 онд байгуулагдсан, 2010 онд аттестачлагдсан, 2011 онд магадлалын итгэмжлэгдсэн, 2013 онд Хойд Америкийн бизнесийн сургууль хөтөлбөрүүдийн магадлалын итгэмжлэл зөвдөд хандаг сургууль болсон юм а. Тус сургуулийн нийтийн засгийн болон хангах ухааны мэргэжлүүдээр өдөр орой ичнэ бакалаврын сургалтыг явуулж байна. Тус сургуулийн үндсэн багш нарын 31.5%-ны эдмийн зэрэг золтой багш нар байгаа нь онцлогтой юм а. Тус сургуулийн төгсөгчдийн 85%-ны мэргэжлэрээ төрийн болон хувийн хвшлийн байгууллагуудад амжилттай ажиллаж байна. Өнөө сургуулийн дэргэд оюутан залуустай болон иргэдэд зориулж англи хэлний бүх шатны сургалтыг явуулдаг. Гадаад хэлний сургалтын төвийг 2005 онд байгуулсан байна. Тэгвэл тус сургуулийн багш удирдлагууд манай аймагт ажиллаж сургуулийнхаа хөтөлбөрүүдийг танилцуулж байна. Тус сургуулийн гадаадын 160 гаруй шилдэг ихтэй сургуулиудтай хамтарч ажилладаг бөгөөд нэгдүгээр 3 хөтөлбөрийн хүрээнд Тайваны ихтэй сургуулиудад 100% хөнгөлөлтөд суралцах боломжтой хэлж байна. За өнөөдөр ингээд Улаангон хотод манай глобал удирдагч дээд сургуулийн хамт олон маань хурж ирээд лекц уншиж байна. За энэ Дэлхийн Монгол гэдэг лекцийг бол Улаангон хотын бүх төгс ангийн хүүхдүүдэд уншлаа. Тэгээд энэний зорилго нь болохоор бид нар ер нь манай хөдөө орон нутгийн баруун аймгийн хүүхдүүд маань одоо Тайван, Солонгос, Америкийн томоохон ихтэй сургуулиудад одоо тэтгэлэгтэй суралцах боломж ямар байдаг юм бэ гэдэг чиглэлээр одоо хүүхдүүдтэй мэдээлэл өгөхөөр ирсэн байгаа. Тэгээд өнөөдөр хүүхдүүдтэй ярьж байгаа гол сэдэв маань бол нэгдүгээр нэг нь 3 хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөр ямар учиртай юм гэхээр мэдээж ахлах сургууль төгсөж байгаа хүүхдүүд маань бол TOEFL-ийн шалгалт, англи хэлний шалгалт бэлдэж амжааг байгаа. Тийм учраас манай глобал удирдагч дээд сургууль нэгдүгээр нэг нь 3 хөтөлбөр буюу 1 жил одоо ерөнхий эрдмийн хичээл үзэх явцдаа одоо TOEFL-ийн шалгалтанд бэлдэх боломжтой байгаа. За ингээд 500 оноо авсан тохиолдолд бол бид нар Тайван, Солонгос, Америк ихтэй сургуулиуд руу 100% тэтгэлгээр явуулах боломжтой байгаа. За энэ нь бол сургалтын төлбөргүй дээрээс нь сар болгоны 200 Америк доллар стипендтэй байж байгаа. Тэгэхээр энэ боломжийг бол манай сургуулийн Тайваны боловсролын төв одоо өнгөрсөн хугацаанд 4500 оюутныг Америкийн нэгдсэн улс болон бусад өндөр хөгжилтэй оронд явуулсан сургуулийн хувьд бид нар бол жилд 300 оюутныг одоо сургая гэж байгаа. Тэгэхээр энэ боломжийг бас манай Улаангомын улсын хүүхдүүд манаас ашиглаач гэдэг ийм мэдээлэл өгж байгаа. Тэгээд мэдээж эсэлтийн ерөнхий шалгалтын одоо оноо дуудаг үеэр манай багш бас энд хурж ирж ажиллана. Тийм учраас 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүд маань бол манай доор гарч байгаа утсаар холбогдоод биднээс мэдээлэл аваарай. Ер нь бол би хүүхдүүдэд хэлж байгаа. Зөвхөн Улаангомоос Улаанбаатар хотод очих тухай битгий бодоо. Цаашаа одоо яаж дэлхийд гарах вэ? Ер нь хөдөлмөрийн зах зээл өөрөө маш их хурцтай өөрчлөгдөж байна. Одоо Улаанбаатар хотод ихэд томоохон одоо Шангрила ч юм уу, KFC ч юм уу томоохон одоо барууны үндэстэн дамсан компаниуд ороод ирсэн байна. Энэ компаниуд өнөөдөр хүүхдүүдийг шууд англи хэл дээр ажлын ярилцлаганд авч байгаа байхгүй. Тэгэхээр нэгээс хоёр хэл мэдэхгүйгээр нүд тайлаагүйгээр одоо 5 жилийн дараа хөдөлмөрийн зах зээл дээр ажилтай байна гэдэг нь аягүй хүнд болж ирж байгаа. Тийм учраас манай глобал удирдагч дээд сургуулийн хувьд 2 жил Монголдо суралцаад 2 жил Тайван, Солонгос, Америк суралцах хос дипломын 2-2 хөтөлбөрийг бас санал болгож байгаа. Тэгээд маш олон хүүхдүүд бүртгүүлж гин, сонирхож гин. Тэгээд энэ лекцэнд бас сууж чадаагүй хүүхдүүд маань бид нартай фэйсбүүкээр холбогдох боломжтой. Бас уцаар холбогдорой гэж хэлмээр байна. Тус сургуулийн эрдэмтэн багш нар 6 дугаар сарын 10-наас 7 дугаар сарын 10-ны хооронд TOEFL-ийн шалгалтанд бэлтгэх сургалтыг явуулах юм байна. Глобал удирдагчдын сургуультай холбоотой мэдээллийг 7013 1662 99 техник 1662 дугаарт холбогдож авах боломжтой байна.